Манай гэрт тэр тэнгис хааны зураг байдаг юм. Тэр үүнийгээ санаад дурсаад идэм шиг байдаг. Чингис хаан гэдэг манай өвөг дээдс. Биднийг аварсан болохоор өвөг дээдс. Чингис хаан гэж дэлхий байгуулсан хүн. Чингис хаан хүнтэй тулалдаж байгаад нас барсан шүү дээ. Одоо энэ дэлхий дээр байхгүй шүү дээ. Хорноо хамгаалдаг. Аймаар ууртай тайртай. Тоддсон юм шиг байдаг. Чингис хаан дэлхийг байгуулад тэгээд бас усны хоолыг өөрөө хийсэн. Чингис хаан тэгээд бас одоо байхгүй. Насаараа бүр яваа. Бүр зээр үед болсон. Би чамд Чингис хааны тухай ярьж өгье. Чингис хаан өмнө гэртээ байгаад ундаад хоол идээ. Тэгээ ядраад тэгээ хүмүүстэй найзалсан чинь архи уугаад бие нүвдүүд буруу ах уугаад тэгээ нэг өгцөн. Таван наснуудын нууцлаг ертөнц ням гараг бүрийн 19 цаг 30 минутаас.